За, гэртээ амралтанд гарахаас өмнө яг энэ dog book-ыг аваад идэхээр бүр үнэхээр гоё юм байна. За, бид хоёр Тэнгэр плаза дээр шинээр нээгдсэн ийм март дотор орчихсон байна. Одоо хоёр давхарт нь явж байна. Нээлтийн өдөр болохоор тэгээд зөндөө урамшуул зарлачихсан. Мангар олон хүмүүс байлээ. За, ямар ч байсан доошоогоо тэгээд орцгооё. Ерөнхийдөө нөгөө шинэ ийм март нээгдсэн чинь шинэ шинэ юмнууд зөндөө гоё байна. Тэгээд зөндөө хүмүүс байна. Энэ аймар гоё зөөлөн. Тийм ээ, тийм. Тийм үү? Ингээ буцаад яадаг. Тийм ээ. Гоё юм байна. Гэрт аймар нөх хуурайшилтай болохоор наа чин бас гоё юм тий. 109 900-аас хямдраад 79 900. Зөөрийн ус буцалтай. Тийм, энэ гэснээ хараа. Жижигхэн агаар чившүүрэгч шүү дээ. Жижиг юм. Зарим гоё амттангууд болохоор нэг дээр нэмэх нэг, хоёр дээр нэмэх нэг зэг гэх тийм хямдралтай байгаад байгаа юм байна. Ер нь бол. Ханаа хараарай. Оо, за, уучлаарай. За, дээрээс нь зураг дарууллаа. Тэгээ бид тэр гэр бүлээрээ хэлэлцэж байгаад энэ олон үйлдэлтэй ногоо ирчдэг энийг авахар боллоо. Энэ яг гоё байвал хайр дандаа ногоогоо ирчиж байна. Өндөг нь бас хямдарсан юм шиг шүү дээ. Тийм үү? Хямдарсан юм уу? Шидтэй өндөг ард аваад. Энэ бас хямдралтай байгаа шүү дээ. Тийм, хямдралтай юм байна. 15 шиг 7960 боллоо. За, ойлголоо, баярлалаа. Нээлтийн урамшуул, дээрээс нь нээлтийн хямдрал гээд зөндөө хямдралтай ерөнхийдөө нэлээд хүнтэй л байна шүү. Ерөнхийдөө манайхан гэхдээ бас хоорондоо бас нэг үе бодвол бас хоорондоо гоё зохицоод эвтэйхэн наагуур цаагуур нь оруулаа. За, тэгээ. Чи бас манай влогонд орж байгаа шүү. Энэ гоё нэг дээр нэг юм байна. Энийг хараа. Баярлалаа. За. За, хонгороо алдчихсан. Сайн байна уу? Хонгороо алдчихлаа. Эхнэр нь ирсэн юм уу? Манай эхнэр тэнд явж байна. Тий. Сайн байна уу? Сайн байна уу? Влогт бас орж байгаа шүү. За. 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 Зүгээр ээ. Хүн нэг үе бодвол хүн ихтэй ч гэсэн юу болчихжээ. Бас манайхан ч бас нэг жоохон соёлтой болчихжээ. Наагуур цаагуур нь ороод ингэсэн тэгсэн гэхгүй нүү шууд дайраал мөргөлдөөд байдаг. Тийм. Нарийн мах нь булууны шүл дээр рамян гэж гарч байгаа. Аа. Нийслэл салат. Тийм, нийслэл салат нь гарах юм болоо. Нийслэл салат аймар өлсөөд. Тэ болцоо. Тэгээд шууд авч явахаар хоолоо авч явахаар болчихлоо. Гараад машиндаа юм аа. Аха. Бүгдийг тэр нөө авч явахаар. За, тэгэхээр ийм мартаас гоё урамшуул гаргасан байгаа. Бүх шинэ хэрэглэгчдээ 10,000 төгрөгийн купон бэлэглэж байгаа юм байна лээ. Дээрээс нь болохоор 89,000 төгрөгөөс дээш худалдан авалт хийх юм бол эко тор бэлэглэнэ. Тэгээ 250,000 төгрөгөөс дээш худалдан авалт хийх юм бол ийм гоё халуун савны багц бэлэглэж байгаа юм билээ. Тэр бэлгүүд нь болохоор бүгд болохоор нөгөө хүний тоотой юм билээ. Хязгаартай 5000, за тэгээд л 1000 ч гэдэг юм уу, тийм юм байгаа юм байлээ шүү дээ. Та бүхэн маань амжиж худалдан авалт хийгээд гоё гарын бэлгүүдийг авах боломжтой. Дээрээс нь одоо яг нөгөө нээлтийн урамшууллын үед ирээд худалдан авалт хийх юм бол ерөнхийдөө бүгд нэлээн хямдралтай. Дээрээс нь нэг дээр нэмэх нь нэг, хоёр дээр нэмэх нь нэг гээд олон олон гоё урамшуулал байгаа юм билээ тий. Авахгүй юм авахгүй гэсэн одоо ингээд байхгүй. Зөндөө юм авлаа. Бид хоёр нөгөө хүнсээ цуглуулаад өөрсдөө яриад байсан чинь 250 мянган төгрөгөөс дээш болчих тэгээд урамшууллаа авах гэж. Урамшууллаа аль цаас нь үлээ? Аа, за. Аа, за. Биелэн дээр нь тамга байх хэрэгтэй байхгүй юу? Аа, за. Ээ. Баярлалаа. За. За, нөгөө яриад байсан. Nice meet. Сайн уу? Гарч байгаад харуулъя. За, бид хоёрын сая худалдан авалт хийгээд авсан халуун сав маань байна. Тийм. Хөөрхөн эндээ юм халбага сэр юм уу? Тийм биш үү? Савхтай, халбагатай. Тэгээ дээрээ ийм жижигхэн юм халуун савтай. Аа. Эндээ ингээ халуунаа барьдаг цүнх юм байна. Гоё юм байна те. Ямар хөөрхөн цэвэрхэн. Тийм байна. Өө, энэ хараа бас доторх нь ийм төмөр маягийн халуунаа барьдаг. Хоёр давхар тагтай. Би эндээ будаагаа хийгээд эндээ кимчитэй шүлэг хийгээд явмаар байна ганцаараа ууланд. Ууланд ганцаараа юу? Зөндөө олон гоё гоё сонголттой. Тэгээд хямдрал урамшуулалтай байгаа юм байна. А зүүн тийшээгээ одоо сурагчдын амралт эхэлсэн. Одоо нөгөө хүмүүс аялал зугаалах гээд одоо хамгийн ойрхон Тэрэлж байгаа шүү дээ. Тэгээд цаашаагаа тэгээд л одоо дорнод орон нутг руу зөндөө гардаг тийм замнууд байгаа. Тэр болгонд ерөнхийдөө зорж байгаа хүмүүс замаараа одоо сая шинээр нээгдсэн ийм март руу ороод одоо чанартай бүтээгдэхүүнийг аваад замынхаа хүнсийг цуглуулад явхад бол. Үнэхээр тааламжтай санагдаж байна миний хувьд бол. Тэгээ дээрээс нөө ийм артын хоолнууд нь гоё. Тэгээ нөгөө том бас пиццагаа аваад замдаа бас идэж мэдвэл. Улам ингээд зам дагуу болоод бидэнд ойртжээ. Амар болжээ.